За, сайн байцгаана уу? Намайг Мягмарсүрэнгийн Алдарсайхан гэдэг. Би мотоспортын дэд мастер цолтой. Тэгээ One Life Авто клубын тамирчин байна. Тэгээд манай энэ Архангай энэ Ара фестивал, Ара комплекс маань нөгөө нэг өнгөрсөн жил яг энэ зам дээр супер кроссын тэмцээн хийсэн. Тэгээ энэ жил болохоор яг эндүро кросс гээд шинэ урсгал оруулж ирээд айгүй гоё замтай, Монголд бараг анхных нь байх аа ийм зам. Цаад бартаа тэгээ эр зориг бүх авхаал самбаа бүх юмыг сорьсон айгүй гоё зам болсон байна. Тэгээд гоё ч оролцлоо. Нийт оролцсон хүмүүстээ ч гэсэн баярлалаа. Маш идэвхтэй эрэгтэй тамирчид гэхэд 42 эрэгтэй тамирчин, 6 эмэгтэй тамирчин гээд орлоо. Тэгээд өргөн дэлгэр яг гоё мотоциклчдын одоо кроссчдын наадам л гэсэн, бараг наадам шиг л сайхан наадаад сайхан наадаж байна. Намайг Ану гэдэг. Би одоо өнөөдөр ингээд Ара фестивал дээр ингээд одоо мотокроссын тэмцээнд орж байгаа. Эндура, хард эндура. Тэгээд нэгдүгээр байранд орлоо эмэгтэйчүүдийн ангилалдаа. Тэгээд ер нь бол нэлээн зам бол нэлээн чанга, бартаатай, шавартай, нэлээн өрсөлдөөнтэй болсон гэж бодож байна.